우능. 우능. 머딧. 머딧. 댐쥐르테 미데미데릭 MJL 라디오 танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MJL радио мэдээ. Сайн байцгаана уу? MJL радио та бүхэнд 2013 оны 3 сарын 21-ний энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Ачааны автомашиныг дугаарын хязгаарлалтаас чөлөөллөө. Нийслэлийн төр захиргааны байранд өнөөдөр 10 цаг тэгдэг минутаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаан боллоо. Хуралдаанаар нийслэл хүнсний бүтээгдэхүүн тээвэрлэх зориулалтаагаар явж байгаа ачааны автомашинууд, хотын бүтээн байгуулалтын ажлыг хийж байгаа ачааны автомашинуудыг цагийн хуваарийн дагуу хязгаарласан өдрүүдэд явахыг зөвшөөрлөө. Ингэхдээ Б ангиллийн автомашинаас хоригдсан өдөрт 1000 төгрөгийн хураамж, С ангиллийн автомашинаас 1500, С Е ангиллийн автомашинаас 2000 төгрөгийн хураамж авах тогтоолыг гаргалаа. Мөн Монгол Улсын Засгийн газрын 2012 оны 35-55 тооц тогтоолоор амглан цахилгаан станцыг барьж байгуулах болсонтой холбогдуулан нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас ахлах байцаагчийн 2013 оны анкетийг үндэслэн хөрөнгөд бүртгэлтэй халаалтын зуухны ашиглалт зохицуулалтын газрыг нийслэлийн хөрөнгөөс хасах тогтоолыг гаргалаа. Түүнчлэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид чуулганыг энэ сарын 28-ний өдөр зарлан хуралдуулахаар тогтлоо. Соц өмчлөгчдийн холбоо дээд зөвлөлийг татан болгох хурал хашиллаа. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас соц өмчлөгчдийн холбооны дээд зөвлөлийг өнгөрсөн 1-р сард шүүхэд өгөөд байсан билээ. Тэгвэл өнөөдөр соц өмчлөгчдийн холбоо дээд зөвлөлийг татан болгох, хууль бусаар олсон орлогыг хураан авах эсэх асуудлыг нийслэлийн захиргааны шүүх хэлэлцэх ёстой байсан. Гэвч хуралдаан тодорхойгүй хугацаагаар хашиллаа. Энэ талаар тус шүүхээс тодруулахад материал бүрдүүлэлт хангалтгүй, нотлох баримт дутуу гэх үндэслэлээр хурлыг хойшлуулсан байна. Казак түмний өдөрлөг болж байна. Баян Улгийн аймгийн нутгийн зөвлөлөөс казак түмний уламжлалт баярыг тохиолдуулан Наурыз 2013 арга хэмжээг энэ сарын 20-21-нд Улаанбаатар хотноо зохион байгуулж байгаа юм. Өнөөдөр Сүхбаатарын талбайд олон нийтэд зориулсан Наурыз 2013 өдөрлөг зохион байгуулагдаж, энэ арга хэмжээний үеэр казак яснуудын гэр, түүний доторх эд зүйлсийг дэлгэн үзүүлж, казак эмэгтэйчүүдийн хатгамал, урлах зан үйлийг танилцуулсан байна. Мөн казак яснуудын уламжлалт, дастархан, эдэний дээжийг оролцогчдод таниулж, үндэсний бараа бүтээгдэхүүнийг худалдаасан байна. Машингүй өдөр хотын төвийн замыг хаана? Дэлхийн нийтээр автомашины хэрэглэнээс татгалзаж эхлээд байгаа, хэдийгээр автомашин хүмүүсийн ажлыг амжуулдаг байнгын хэрэглээ болсон ч сөрөг үр дагавар нь сайнаас дутхааргүй их байна. Тиймээс энэ сөрөг үр дагаврыг арилгахын тулд техник технологиг боловсронгуй болгож байгаа боловч автомашинаас татгалзах өдрийг Европын холбооны улс Азийн олон оронд зохион байгуулах болсон байна. Тэгвэл Улаанбаатар хот энэ өдрийг 4-р жилдээ зохион байгуулах гэж байна. Тус өдрийг Эрүүл мэндийн яам, нийслэлийн засаг даргын газар, түүний харьяа агентлагууд, Эрүүл мэндийн төслийн гэрээт байгууллага, замын цагдаагийн газар зэрэг байгууллагууд хамтран Улаанбаатар хотод 2013 оны 3-р сарын 30-ны өдөр хүртэл зохион байгуулахаар болжээ. Сонгуультай холбоотой зарим журам заавар батлагдлаа. Сонгуулийн ерөнхий хороо өнөөдөр хуралдаж Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой зарим асуудлыг хэлэлцэж зохих шийдвэр гаргажээ. Хуралдаанаар сонгуулийн баримт бичгийг бүртгэх, цэгцлэх, хүлээлцэх, сонгуулийн хороодын хуралдааны тэмдэглэл хөтлөх журмын төслийг тус тус хэлэлцэж баталжээ. Мөн сонгуулийн хэсгийн хорооны ажиллах болон санал авах байрыг бэлтгэх заавар, зөөврийн битүүмжилсэн саналын хайрцаг, санал бэлтгэх бүхэгийн хэмжээ зааврыг тус тус батллаа гэж сонгуулийн ерөнхий хорооноос мэдээллээ. Малчтад 132 сая төгрөгийн тусламж үзүүллээ. Ерөнхийлөгч Элбэгдоржийн гаргасан өвөлжилтийн байдал хүндэрсэн аймагуудын малчтад туслах урайлгыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүүл Дэмжин, нийслэлийн нутгийн захиргааны байгууллага, харьяа агентлагуудын бүх албан хаагчид нэг өдрийн цалингаа буюу
132 сая төгрөгийг хандуулсан байна. Уг хандивыг малчтад туслах хандивын дансанд байршуулсан батламжийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга бат тулах үйлдвэр хөдөө аж ахуйн дэд сайд тувааnd гардууллаа. Энэ үеэр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга бат тулах ерөнхийлөгчийн урайлгыг нийслэлийн дэмжиж бүх албан хаагчид идэвхтэй оролцсон туслалцаа үзүүллээ. Цаашид ямар дэмжлэг шаардлагатай байна бид харамгүй туслах болно гэж онцлон хэлсэн бол үйлдвэр хөдөө аж ахуйн дэд сайд туваан мал төлөлтийн үед тусламж үзүүлсэн явдалд нийт малчдынхаа өмнөөс нийслэлийн удирдлагууд болон нийт албан хаагчдад талархал илэрхийллээ гэж нийслэлийн хэвлэл мэдээлэл олон нийтэд харьцуулцээс мэдээллээ. Солонгос мэдээ. Сэрэмжлүүлэг. Солонгос улсад ажиллаж амьдардаг монголчуудад хандаж бичиг баримтны зөрчилтөд иргэдэд виз олгох магадлал өндөр байгаа тул гадаад паспортаа өөрийн биеэр болон факсаар явуулж 1 сая вонийг урьдчилгаа болгон өгнө гэсэн зарлал хэд хэдэн удаа MJL Radio Ccom сайтанд тавигдж байсныг тус сайт тухай бүр устгаж байсан юм. Бидний талаар Монгол улсаас бүгд найрамдах Солонгос улсад суух элчин сайдын яамд хандаж тодруулга авсныг сонсогч та бүхэн Солонгос мэдээ болонгаас дэлгэрэнгүй үзнэ үү. Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа та бүхэн өөрийн бичиг баримтны хуулбарыг хэн нэгэнд хувилан өгөх ёсгүй бөгөөд дээрх зарлалын дагуу энэ байгууллагад хандаж визний урьдчилгаа болгон бэлэн мөнгө, мөн паспортныхаа хуулбарыг факсаар илгээсэн өөрийн биеэр аваачиж өгсөн иргэд Монгол улсын элчин сайдын яамд яаралтай хандана. Хойд солонгосчууд радиогоор төгшүүрийн дохио зарласан байна. Өнөөдөр өглөөний 9 цаг 32 минутанд Хойд Солонгосын үндэсний радиогоор төгшүүрийн дохио дуугаргаж, иргэдэд дайнд бэлэн байхыг сануулсан мэдээлэл цацаглаа. Цэргийн ангиуд дайны талаас ирэх бөмбөгдлөөс иргэдийг хамгаалж, тэднийг аль болох бага хохиролтойгоор энэхүү дайралтаас аврах хамгаалах хэрэгтэйг төгшүүрийн дохион дунд өглөөнөөс эхлэн зарласаар байсан юм. Гисэн хэдий ч яг хаанаас хиний зүгээс Хойд Солонгос улс дайралтанд өртөөд байгааг радиогоор огтхонч дуугаргаагүй бөгөөд үнэн хэрэг дээрээ иргэдэж дайны бэлэн байдалд ороогүй гэж их сурвалжууд мэдээлээд байна. Хойд Солонгос улс хамгийн сүүлд 1940 онд дайны төгшүүрийг зарлаж гудамжинд өхөл хорин бүх иргэдэд нуувчинд оруулан сургууль итгэж байсан удаатай юм байна. Хөтлөгч Ким Юн Ман мөрийтэй тоглоом тоглосон хэрэгээр шалгагдаж эхэллээ. Нэрт хөтлөгч Ким Юн Ман мөрийтэй тоглоом тоглосон хэрэгээр шалгагдаж эхэллээ. Тэрээр 2008 оноос эхлэн өнөөдрийг хүртэл 5 жилийн турш 1 тэрбум буюу 10 огвоноор интернет дэх хууль бус мөрийтэй тоглоомын сайтуудад бүртгүүлэн тоглож байсан төдийгүй зарим тохиолдолд нууц газар очиж тоглож байсан нь илрээд байна. Хөтлөгч Ким Юн Ман дөрвөн телевизэд дөрвөн томоохон нэвтрүүлэг болон явуулж байгаа ба үзэгчдийн дунд нэр хүндтэй байдаг. Түүнийг цаашаад телевизийн эфирт гаргах хэсэг, өмнө нь бичлэг хийлгэн бэлэн болсон нэвтрүүлгүүдийг цацах хэсэг тухай одоогоор хилцэгдэж байгаа юм байна. Эдлэн газарт юу болов? Барилгын салбарт бизнес эрхэлдэг Ким Кавандуу аймагт байх өөрийн хувийн эдлэн газартаа ямар ч олон улсын хэмжээний зочид буудлаас тутгааргүй тохлог олон өрөөнүүдийг ресторанны хамт бариад идэвгүй 5 жил гаруй болж үе. Харин уг эдлэн газрын зочид нь төрийн дээд албан тушаал хашдаг зарим нэгэн нөхдүүд байсан бол үйлчлэх хүмүүс нь урлаг соёлын од бус гүжүүд байсан бөгөөд нэг үгээр хэлбэл эд дээд зэрэглийн төвшөндө барилгын ажил гүйцэтгэх хийх барилга барих газруудын зөвшөөрлийн тухай асуудал хилэлцдэг байж бодсошгүй байсан гэжээ. Уг хэрэгт хамаарагдах төрийн албан тушаалтнуудыг эхнээс нь эхлэн шалгаж эхлээд байгаа юм байна. Хойд Солонгосчууд 32,000 компьютерийг унтраажээ. Өчигдөр Солонгос улсын 4 телевиз, 1 банк, 1 санхүүгийн байгууллагын албаны зориултаар ашиглаж байсан 32,000 компьютер нэгэн зэрэг унтарч, хамгийн ихний компьютер дөнгөж 10 минутын дараа ассан бол ихэнх компьютеруудыг дахин ачааллуулахын тулд 2-3 хоног хүлээх хэрэгтэй бодлоод байна. Цагдаагийн газраас ихний ээлжинд хятад улсаас 101, 106, 25, 105 гэсэн IP хаягаар холбогдсон SV нэртэй нэгэн вирусыг олон өдрийн өмнөөс тарааж өчигдөр өглөөний 9 цаг 10 минутанд тархаж ямцсан бүх компьютеруудыг унтраах байдлаар ашигласан гэд. Үүнийг хятад улсад олон тоогоор ажилдаг Хойд Солонгосын хакер гэдэг ажилтнууд хийсэн гэдгийг үгүйсэхгүй байна гэлээ. Хойд Солонгос улсын иргэд ихэнхдээ хятад улсад ажиллан, хятад улсаас өмдөдийн эсрэг захин дайнаа хийсээр байгаа юм байна.
шүүхурал анхудаага шууд дамжуулагдлаа. Тус улс зарим нэгэн шүүхурлын үйл ажиллагааг иргэдэд шууд дамжуулан үзүүлэх тухай хууль өнгөрсөн жил батлагдсан билээ. Солонгос улсын түүхэнд анхудаага болж буй хурлын үйл ажиллагааг телевиз болон интернет цуглуудаар дамжуулан иргэдэд нээлттэй үзүүлснээр шүүх засаглалын бодит шийдвэр, хуулийн хэрэгжилтийн тухай мэдээллүүдийг үнэн зөвөр ямар нэгэн засваргүйгээр иргэдэд хүргэх зорилттой бөгөөд хамгийн ихний шүүхурал өнөөдөр Кэблийн KTV сувг болон 24 цагийн мэдээллийн сувгууд YTN, MBN-ээр 90 минутын турш гарлаа. Өнөөдөр Сөүл хотын Сочи дүүрэгт байх Солонгосын дээд шүүхээс Солонгос нөхөртэй гэр бүл болж тус улсад амьдарч байсан Вьетнам Бэр А нөхрийнхөө зөвшөөрлгүйгээр 2011 оны 6 сард 13 сартай хүүгээ дагуулан эх орондоо буцаж одоо болтол эргэж ирэхгүй байгаа хэргийг шүүсэн байна. Тус улсын хуулиар гадаад бэр хүүхдийн хамт Солонгос улсын хилд авахдаа нөхрөөсөө зөвшөөрөл авах ёстой байдаг ч Вьетнам Бэр А нь энэ хуулийг мөрдөлгүйгээр эх орон руугаа явсан төдийгүй одоог болтол Солонгос нөхөртэйгөө холбоо барихаас татгалзан Солонгос улсад эргэж ирэхийг хүсгүй байгаагаа мэдэгдээд байгаа нь. Солонгос нөхрийн гаргасан үргэлийн дагуу дээрх шүүхурал болж байгаа ба буруутан гэгдэж буй Вьетнам бирийн оролцоогүйгээр явагдаж буй шүүхурлын үйл ажиллагааг үзсэн иргэдээс санал хүсэлтийг аварна гэжээ. Цагаагаар эмэдээ. Өнөөдөр ихэнх нутгаар солигдмол өвөлтэй, зүүн зүгийн нутгийн зүүн хэсгээр баг зэргийн цас орно, бусад нутгаар цас орохгүй. Салих нутгийн баруун хэсгээр зүүн өмнөөс бусад нутгаар хойноос секундэнд 5-10 метр, зарим газраар түр зуур секундэнд 16-18 метр хүрч шорон болон цасан шуурга шуурна. Нутгийн зүүн хагаст хүйтэрч дарахтын хотгор Игүүр, Идэр, Тис, Буянт, Юрөө, Орхон Сэлвинг, Туул, Тэрэлж, Уулз, Халахын голын сав газраар 9-14 хэм хүйтэн, Их Нуруудын хотгор болон Алтайн өвөр говор 12-17 хэм, Алтайн уулархаг нутгаар 6-11 хэм. Овс нуурын хотгор Идэр, Тис, Буянт голын сав газар болон говийн нутгийн баруун хэсгээр 1-6 хэм дулаан, бусад нутгаар 5-10 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод багавтар үлдээ цас орохгүй, салих хойноос секундэнд 6-11 метр, өдөртөө хасах 9 хэм, шөнөдөө хасах 16 хэм хүйтэн байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө нэмэх 4 хэм, баг зэргийн цастай, шөнөдөө хасах 14 хэм хүйтэн байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1410 төгрөгөөр худалдан авч 1415 төгрөгөөр худалдаж байна. Солонгос Корея Exchange Bank 1 Америк долларыг 1097 вонор худалдан авч 1136 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Цикком сайт дээр нийтлэгдсэн мэдээллүүдээс уншиж танилцууллаа. MJL Radio мэдээний алба харилцагуудад Солонгост Тэгдал 7819-1941 Монголд 7761-1941 мэдээг үнэлсэн отон туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг MJL Radio танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MJL Радио мэдээ.